Би одоо бас сая тойргороо яваад ард иргэдтэй уулзсан юм а. Тэгээд энэ манай ахмадуудын нэг асуугаад өгөөч гэсэн нэг хоёр гурван асуулт байна. Би танд бас нэрээр нь хэлчихье. Дархуул аймгийн Дархан сумын 4-р багийн иргэн Төвшин Төгс, 12-р багийн иргэн Болор хаан, 11-р багийн иргэн Эрдэн Цэцэг, 15-р багийн иргэн Амглан, Өргөө багийн иргэн Батаа, 15-р багийн Ахмад Насны Ядамжуу, 11-р багийн Ахмад Насны Эрдэнэ Цэцэг. Энэ хөхсчүүд маань бол юу асуугаад байгаа вэ гэхээр жор бичих эрхийг өрхийн эмнэлэг одоо бичиж байгаа. Тэр жороороо авч болноо эмэн дээр гээд байгаа боловч үзүүлээд очихдоо зэрэг заавал нарийн мэрэгжлийн эмчийн жор бичиж иргээд явуулаад байна. Энэ асуудлыг нэг талд нь гаргаж шийдэж өгөөч ээ гэдэг нэг юм асуулт байгаа. Энэ ямар учиртай юм яваад байгаа юм бэ гэдгийг бас нэгдүгээр асууя. Хоёрдугаарт эмийн жором дээр даад одоо эмчин нэг 20 мг-аа нэг юм биччихдэг юм байна. Тэгээд даатгалтай аптектээр очиод авахтай зэрэг нөгөө аптек нь манад 20 мг-аа байхгүй 15 мг-аа байна. Тийм болохоор танд өгөхгүй гээд өнгөд өгдөг юм байна. Энэ асуудлыг бас ер нь юу болоод идэг яаж шийдэх хэвтэй гэж асуулгаж байгаа. За 3 дугаарт бол манай ахмадууд нэг 520 мянган төгрөгийн тэтгэвэртэй хамгийн бага. Тэгээ энэ имийн үнийн өсөлт бол одоо тэнгэрт гарчихжээ. Ер нь бол дийлэнх нь л хөрх юм нь зүрх судас даралтны юм ууцгаж байгаа. Сар хэргэлдэг имээ авахад 280 мянган төгрөгөөр зарцуулдаг юм байна. Одоо энэ үнийн өсөлтийн үед энэ тэгээ 300 гараа явчихдаг юм байна. Зөвхөн даралт зүрхнийх нь юм шүү. Тэгээ цаана нь өшөө олон юм хэрэглэн. Тэгээ ер нь бол тэгээд хоолоо идэхүү эмээ уух уу хувцас өмсгөл болж хувирж байгаа юм байна. Тэгээ энэ эмийн үнийн өсөлт дээр одоо энэ даатгалын хөнгөлтийг нь хуучин байсан одоо 75% энтриг одоо 70 гаруй хувь энтриг өсгөж болдгоо мүү? Энийг ч одоо 30% болгоо бууруулсан байна гэдэг байна. Тэгээ даатгал дээр та нар ер нь ямар зохион байгуулалт хийж байгаа юм бэ гэдэг асуулт байна. Дөрөвдүгээрт би саяхан Англи элчин сайдтай уулзсан. Англи элчин сайдтай уулзахад Англи элчин сайд танаа энэ эрүүл мэндийн яам өрсөлдөөнийг оруулж ирж энэ эмийн үнийн өсөлтийг бууруулах хоёрдугаар чанарыг сайжруулах чиглэлд ерөөс ажиллахгүй байна. Манай Англи улсын эм ханган нийлүүлэх компаниуд орж ирэх гэхээр бараг л орж ирэх боломжгүй дүрм журам тулгаад байна гэдэг байна. Энэ асуудлыг ер нь та нар яаж шийдэж байгаа юм бэ? Хамаагүй хямд, хамаагүй чанартай юм орж ирэх нөхцөл байгаа юм байлээ шүү дээ. Уг нь болвол. Энэ дээр за, эрүүл мэндийн сайд инх бол тариулээ. За, дандын нэг гишний асуултанд хариулъя. За, сая 9 сарын эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөлөөр энэ тогтоолыг бас ялангуяа нэми хөнгөлтийн тогтоолыг бол биднес өөрчилсөн. Энэ дээр зарим нэр төрлийн имийг 70 байсныг 50, 30 руу бол буулгасан. За, энэ дээр бол мэдээж манай бас нэлээн хэсэг ахмадууд маань бас нэлээн уцаарсан. Энэ дээр хамгийн гол нь яагаад буулгасан бэ гэхдээ биднес Навартис компаниас 16 нэр төрлийн 24 имийг оруулж ирсэн. Энэ маань өөрөөр 1 долларын үнэтэй бас чанартай ийм имийг бид 6 улсын юм хатуу зохицуулалттай оронд хэрэгэлдэг имийг 1 доллараар Навартис хөтөлбөрөөр оруулж ирж байгаа. Энэ маань одоо өнөөдрийн байдлаар бол бүх имийн сангуудаар тараагдсан, борлуулагдаад эхэлсэн байна. Энэ дээр одоо яг жоохон цаг хугацааны үед жоохон зөрүү гарч нөгөө имийн бүртгэх явцад цаг хугацааны алдсан учраас энэ чинь жоохон тийм бухимдал юу үс маань одоо энэ бол буцаад ингээд нөхөгдөд ирэхтэр аяндаа иргэдээс одоо зарцуулж байгаа. Ялангуяа манай улс шиг одоо энэ эрсэлттэй бүлгэ хөнгөлттэй имээр яадаг бас маш цөөхөн ус байдаг. Ялангуяа төр нь бас энэ чинь тодорхой дэмждэг үзүүлэлт даатгалын сан дээр жил болгон бид үс энэ хөнгөлттэй имийн зардлыг өсгөж тавьж байгаа. За, нодлон бол 22 онд бол бид 65 тэрбум, 67 тэрбум байсан бол энэ жил бид 90 болгож нэмсэн. Энэ маань аль болох энэ иргэд рүүгээ чиглэлсэн хөнгөлттэй имийг төрөөс дэмжлэг үзүүлэх зорилготой, мэдээж амьдралын чанарыг бас уртсах зорилготойгоор яг таны хэлдгээр зүрх судасны өвч даралтын юмнууд бол нэлээд төлхөө авдаг. За, тийм учраас бид энэ юмн дээр нь бид Навартис компаниас
жишээ нь одоо амлодипин гэдэг имийг өмнө нь бол 33,000 төгрөгөөр борлуулдаг гэсэн нэг курс, нэг сарынхан хэрэглээ. За тэрний 27,000 нь бол даатгалаас хөнгөлөгддөг, үлдс нь бол хувь хүнээс гардаг байсан. Одоо энэ амлодипин гэдэг имийг наваар цохилт хөтөлбөрөөр оруулж ирэхэд энэ мань өөрөө 9,160 төгрөг яг борлуулах төхөн. Тэгэхээр даатгалаас 8,000-ыг төлнө, хөнгөлж өгнө. За үлдсний хувь хүн өөрөө төлнө. Ингээд ихтэй энэ бол бодит хэмнэлт болон дээрэсний нэмийн чанарт нөлөөлнө гэсэн үг. Тэгээд ихтэй энэ бол ингээд зохицуулт хийгээдээ явж байгаа гэдэг хэлэх гэсэн. Ялангуяа биднес одоо энэ гадны дотоодын бас үйлдвэрүүдэд бас дэмжиж байгаа. GMP үйлдвэр хангах нэмийн компаниудыг бол биднес бол дэмжлэг үзүүлээ явж байна. За дээрэс нь манай улсад үйлдвэрлэгдсэн экспортод гарахад бол биднес дэмжлэг үзүүлж байгаа. За сая бол тэр Наварцк гэдэг компаниг бол засгийн газар хооронд бол гэрээ байгуулж оруулж ирсэн. Энэ маань өөрөө бас бодлого дээр ингээд тодорхой хэмжээгээр төр оролцож байгаа гэсэн. Гэхдээ цаашид мэдээж бизнес төр үеийн хөвшилтэйг хамтраа явна. Мэдээж гадны хөрөнгө оруулалтаа үйлдвэрлэхэд бол манай үйл ажиллагаа бол нийттэй байгаа. Бизнес ямар нэгэн тийм шахалт дарамт бол үзүүлдэггүй. За хэн нэмж хариулах уу? За Жор ийм байна. Энэ дээр бас бизнес ABCD гэдэг Жор бичгтэй юм дөрвөн төвчнө гаргасан. За ялангуяа манайх шиг бас энэ антибиотикийн эмийн хэрэглээний юм зөксгүй хэрэглээтэй улсд бол энэ бол байвал заавал байх ёстой тогтолцоо. Мэдээж одоо цус шингэлдэг одоо ямар нэгэн эмчийн уухад заавал тодорхой хэмжээний хэсэг хугацааны дараа тэр хүнд шинжилгээ хийж үзэх ёстой. Нарийн мэргэжлийн эмчид үзүүлж ээж одоо эмнийхээ тунг нэмэхүү, багасгахүү гэд энэ тэгж явах ёстой зарчим байгаа учраас энэ дээр юм зөксүүлт хийсэн. Энэ дээр яг үргэд маань бас нэлээд уурлаадах шиг байна. Тэгтээ бол заавал хийх тэг мэдээж одоо тэр хүн одоо зүрхний одоо ялангуяа тэр цус шингэлдэг эмийг өрхийн эмчүүд банк шууд автоматар бичээд иж болохгүй. Тэгэхээр заавал нарийн мэргэжлийн эмчийн үзлэг шинжилгээ харж ээж одоо цааш өргөжлүүлж хэрэглэх үгүй юу гэдгийг бас мэдээж яах ёстой. Тохируулга хийх ёстой. Тийм учраас энэ ч биднес бас энэ тохируулгын Жор бичлэлтийн үг бол дөрөв төвчөнд ангилж өгсөн юм байна. За тэр За 89 нэмээ харуулчих. 87 нэмж хариулъя. Дамтнам гишүүний асуултанд нэмэлтээр хариулъя. Эрүүл мэндийн ам буян тогтох. Бид нэр Английн парламентын гишүүдтэй төрийн нарийн бичгийн дараагийн хүрээнд бид нар бас уулзсан. За Английн Их Британий одоо чанартай эмийг Монгол улсад оруулж ирэх болцоо хэр байна гэдэг талаас за Монгол талаас бүрдүүлэх бичиг баримтн дээр хөнгөлт хугацаа хожихын тал дээр бид нар харилцан ярилцсан байгаа. А цаашдаа бид нар яг энэ яг Наварц шиг чанартай эмийг хямд үнээр Монголд оруулж ирэх тал дээр Английн парламентийн одоо тэр төлөөлөл яг одоо хангамж нийлүүлэх байгууллагатайгаа бид нарыг шууд холбож өгөхөр болсон. Энэ ажил цаашаа үргэлжлэнэ гэж бодож байна. За сайдын өгсөн мэдээлэлдэр би нэг тоо баримт хэлье. Манайх бол тэр багийн эмчийн төвшөнд, сумын эмчийн төвшөнд, аймгийн төвшөнд, за төрөлцөн мэрэгжлийн төвшөнд ингэж 590 эмийг олвол ялгаатай байдлаар олгож байгаа. За тэр багийн одоо иргэдийн зүгээс ямар асуудал гаргаж ийн гэхээр ялангуяа зүрх судасны цус шингэлэх, заавал нарийн мэрэгжлийн эмчийн хяналтанд дуухах ёстой эмийг багийн эмч, сумын эмч, өрхийн эмчээрээ дамжуулж авахын хүсэлт байгаад байгаа гэхтээ тэр эмний үйлчлэлийг, тэр эмний одоо хүндрэлийг одоо хянахын тулд зайлшгүй одоо эмчийн үзлэгээр орж шинжилгээгээр тэрийг нотлох юм хэрэгцээ гардаг учраас тухайсан цөөн тооны юмуд дээр бид нар энэ хязгаарлалтыг бол энэ удаагийн одоо 12 дугаар тогтоолоор бид нар бас шийдэж өгсөн. За энэ бид нар анхан шат болон лавлгаа шатныхаа эмчнэрийнхээ одоо рецепт бичих буюу Жор бичих энэ уялдаа холбоогийн сайжруулчихвэл энэ айчмдаа бол зөвхөцөөд хөвшөөд явчих зүйлээ гэж ойлгож байгаа. Гэхдээ гарт сайдын хэлснээр энэ бол гарцаагүй хийх ёстой юм зөвхөцөлт байсан гэдгийг бүр зориуд хэлмээр байна те. За 85 нэмж хариулъя. За гишүүний асуултанд хариулъя. Тэр ер нь бол эмчийн рецепт гэдэг нь бол тодорхой эмийг олон улсын нэршлэр нь тэгээд тунгийн тодорхой зааж өгсөн хэдин шигкийн тавьсан юм рецепт гэдэг аа жор гэдэг. Тухайн жорын дагуу эмзүүч бол яг л тэр жорын дагуу л олгох ёстой. Тэгэхээр эмийн сан дээр энэ 20 грамтай 20 мг-тай эмийн жорыг барьж очиод 15-ыг бол авч болохгүй.
Тэгэхээр тухайн эмнэн санчин бол зөв байх нь. А харин эмч нар бол тухайн үндэд таарсан тунгаал бичиж өгч байгаа энэ болохоор 20 жорыг барьчихад 15 мг-тай эмийг авч болохгүй. Тэр бол болохгүй байгаа. Саяны бас тэр эмийг ялгаатай байдлаар бичээд байна жор байхад тэгээ заавал нарийн мэрэгжлийн эмчтэр очих шаардлага байна гэдэг нь бодлогын төвшөнд энэ эмийн цогцгүй хэрэглээ эмээс гарч болох гаж нөлөөг бууруулах бодлого энд бол явж байгаа. Гэтэл иргэдээс ирж байгаа энэ бас хүлээгдэлт хэрэгдэл энэ цогцолтын байдал алдагдaltaй байна гэдгээс шалтгаалаад одоогоор бол энэ журам үйлчлэхгүйгээр бүх шатны эмч нар бол энийгээ бичиж байгаа. Тэгэхээр иргэдээс энэ бол чиргэл бол одоогор байхгүй байгаа. Гэхдээ бодлогын хувьд бол бид нэгийг ямар нэгэн байдлаар хөвшүүлэх, мөрдүүлэх ёстой байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. За, дамжин юм гүшм тодруулъя. Энд дэр нэг би асуугаад байгаа юм энэ багхгүй юу? А ингээд нөгөө би та нарыг ойлгочих юм л да. Мэдээж би түрүү асуусан шүү дээ. 20 грамаар ингээд жор бичээд өгчих юм аа. Ахмад настай хүнд. Тэ мэ? Тэгэнгүү тэрийг нь очоод даатглаас авах гэхээр манай даатглалын эмийн жагсаалтанд 20 грамтаа нь байхгүй 15 грамтаа нь байна. Тийм болохоор та даатгалгүй авна гэдэг юм яриад байна л гэдгийг хэлээд байгаа. Түүнээс биш эмч нь одоо зөв бичээд аптекэнд өгөхгүй байгаа зүб болоод байгаа тухай ерөөсөө асуулт биш байхгүй. Даатгалд ягаад хамрагдахгүй юм бичиж өгөөд байгаа юм бэ гэдэг л асуулт юм. Хоёрдугаарт эрүүл мэндийн яам маань цаашд бол энэ Европын эмийн агентлаг мөн бас одоо Америкийн одоо эмийн агентлаг гэдэг энэ томоохон өндөр хөгжилтэй орнуудын эмийн агентлагуудын эмүүдийг дотооддоо шууд оруулдаг байх зохицуултыг хийх чиглэлд ажиллаач. Тэгэхгүй бол одоо бид нар бас энэ хүмүүст хүнд суртлыг хэтэрхийг үзүүлээд байгаа шүү гэдэг хэлэх хэрэгтэй. Тэгээд сайн тэр грамын зөрүүг дахиад нэг хариулах. За, 85 нэмж хариуллаа. Яг тодорхой асуусан асуултанд нь л хариулчих. За, ойлголоо. А энэ хөнгөлтэй эмийн чагсалтнууд яг энэ бас эмийн нэр тунгаараа заачсан байгаа эмнүүдийг л хөнгөлж байгаа учраас нэг кейс байгаа гэж ойлголоо гэшүүнэ. Тэр хүнд бол ялтчгүй тийм асуудал учрсан байна. А харин энэ хөнгөлтэй эмийн чагсалтыг гаргахтаа зөньхлөн хэрэглэгдээд байгаа эмийг мөн одоо яг тунгийн яг адилхан оптимал нь олон хүнд хэрэглэгдээд байгаа тунтай нь хамт оруулдаг учраас магадгүй зарим иргэдийн 20-ийш 15-ыг хүсээд байгаа нь тухайн чагсаалтанд байхгүй учраас хөнгөлтөөгөр авах боломж хахгүй байсан одоо тохиолдолд цөөн хувьд бол байгаа хаа гэж бодчих. За одоо багагийн Баттамөр гişи асуулт асуунаа. Тэгээ бүгдийг одоо гişүнээ оруулах боломж байхгүй байхгүй одоо бүх эмийг тэр байгаа тунгаар нь